5 7 төмөр замын зам барилгын хэлцээр замын эргүүл тушаал албан тушаалтай Дулмаа байна. Нөхөр болох Занжин Энхтамиртай хоёулаа 5 7 төмөр замынхаа хайрхан 1-р зүрлэг дээр 22 оны 11 сараас хойш ажиллаж амьдарч байгаа. Манай орон сууцнууд болохоор бүр стандартад нийцсэн маш тохитой хоёр өрөө байр. Энэ байранд болохоор бид нар усны мөнгө төлөхгүй, тогны мөнгө төлөхгүй, дулаахан, одоо манай агаар бас маш гоё, сайхан эрүүл агаартай газар бид залуу гэр бүл бид хоёр ингээд үр охинтойгоо ингээд гэр бүлээрээ амьдарч байгаа. Бид хоёр Вьетнам улсын Пхукок арал руу 9 хоног 8 өдрийн аялал хийгээд сайхан аялаад ирсэн байгаа. Ингээд залуу гэр бүлээ дэмжиж ийм тохитой тухтай орчинд ажиллах нөхцөлийг мөн гэр бүлээрээ ингээд амьдрах нөхцөлийг бүрдүүлж байгаа 5 7 төмөр замынхаа хамт олонд маш их баярлалаа, талархаж байна. Намайг Баттулгын Энхтамир гэдэг. За, би зам барилгын хэлтсийн 3 дугаар хэсгийн замчнаар ажилладаг. 2022 оноос 2000 одоо өнөө хүртэл ажиллаж байгаа. Вьетнамын Пхукок арал руу аялаад ирсэн байгаа. Энэ сайхан аялалд явуулаад ирсэн компани удирдлагууддаа баярлалаа гэж хэлье.